那里有堆狙击兵，是。永远在说买个雷，买个雷。没问题。나비오르실자겁했어아시간들에나뭉클쓰시매적글쎄Last two, the bad day short. Bomb has been planted. Pit. P1, P1. Bit. Sell. Defusing. Эти херти сейчас. Танеш. Bomb has been defused. Counter-terrorist win.Эчи хэр юу гэсэн юм? Би сая дээр очиод бүр амар флаш шидчих өгөөд нёгийг аллаа шьт. Аалаа. Э. Тэм шүү. Гой гой. Гой гой шьт. За тэр шиг аллаа гой шүү. Ашиг. Гоу гоу гоу. Laying down smoke. Incendiary out.Юста. Grenade out. Smoke. Она легла. Вот. Grenade out. Throwing smoke. Hello.Hey, BB. Hi. Pit. Oh, sweetie, so much I'll chase that dude. That's a sunset, gumo. Sunset, da. We're chasing a monster. I'm chasing a monster. What's that guy? Johnny, he's like, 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 he's l iAye. Nishan, Swiss about.Солгоонос. Чи чи? Бананаас ирчихдэг шүү дээ. Бас ч. Аа, дүгэдэг нь мөрөд. Ийм чатахтай хүн байна шүү дээ. Ий цай. Аа, хойлоос санираа шидлээ шүү. Хар тийм ээ.Би тэндээ офхэнг шалгахгүй гарч ирэв. Тимсэр бүр нүүрдээ наасгуултайга бодуулт гинхгүй л. Би бүр мих хаатага хуцж өглөө. Маш? Хатаг байна, хатаг байна.Deploying flashbang, deploying flashbang. I'm done. Flashbang, laying down smoke. Uh-oh.
Sıra. Bunu yardım. Bunu yardım. Bunu yardım. Nice. Яа толоод нь буудаж байгаач бинт нь буудаж орж байгаа юм бол. Сайн ин дэ. Мм. Булаа цайм толоод нь буудсан да сая. Last round of the hole. Хочих юм бол баг юу rank up хийх бах те. Нэмэлтээсээ гоё секундийн кроссыг арчдаг шүү дээ гэсэн жаа дэрлээ. Лада, лада, лада. Оо, сайт ороод ирсэн. 33. За, лош би. Өлөдөө. Нэг стрим байлгачихсан би. Бомтой үгүй. Oh. Use your brain for a bomb to go. Бис бомб тавилаа гэж сонсчлоо. Гүү, наачсан дефолт бомб дээр бомб дефолт онцсон гүүх واخхой юу? Ээ. Айвэт. Okay, go up. Let's go, my friend. Go up, go up, go up. Okay, okay. Go first, go first. Go first. Go, Ико, ико! Уа, цөлийн бүргэл. Let's go. Цөлийн бүргэлд бол цөлийн бүргэдэл байдаг юм. Okay.